Сайн байцгаана уу хүмүүдээ та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. 10 дугаар ангийн гадар зоо ичлэлээр энэ 3 дугаар үйлрэл авц замын тээвэр, агарын тээвэр, усан замын тээвэр, үйлчлэгний салбар гэсэн сэдвүүдийг үзэл судлах хэрэгтэй байгаа. Зам тээврийн дотроо авц замын тээвэр, төмөр замын тээвэр, агарын тээвэр, цахилгаан тээвэр, дамжуулах хоолын тээвэр гэж ангилагддаг. Хүүхдүүдээ тээврийн хэрэгсэл гэдэгт юу юу хамаарахыг 1, 2, 3, 4-р багнуудад нэрлэж бичээрэй. Авц замын тээвэр хэдэн оноос Монгол улсад хөгжиж эхэлснийг одоо багш нь та бүхэнд хэлье. 1929 оны 11 сарын 31-нд Улаанбаатар хотод автобусны үйлчилгээ анх нэгдсэн байна. 1930 оны 8-р сард Улсын Мэргэжлийн комисс байгуулагдаж жалооч нарт үнэмлэх олгох болжээ. 1930-32 оны хооронд Монгол Трансын харьяа 1-3-4-р автобусууд байгуулагдсан байна. 1940 оны 11 сарын 15-нд Бүгд Найрамдах Монгол Ард Улсын зам тээврийн яам байгуулагдсан байна. Авц замын тээвэр хэдэн оноос Монгол улсад хөгжснийг одоо багш нь та бүхэнд хэлье. 1929 оны 11 сарын 31-нд Улаанбаатар хотод автобусны үйлчилгээ анх нэгдсэн байна. 1930 оны 8-р сард Улсын Мэргэжлийн комисс байгуулагдаж жолооч нарт үнэмлэх олгох болжээ. 1930-32 оны хооронд Монгол Трансын харьяа 1-3-4-р автобусууд байгуулагдсан байна. 1940 оны 11 сарын 15-нд Бүгд Найрамдах Монгол Ард Улсын зам тээврийн яам байгуулагдсан байна. Хүүхдүүдээ сурах бичгийнхээ 68-72 хуудсыг уншаад төмөр замын тээврийн талаар илүү дэлгэрэнгүй судалж тэмдэгтээ бичээрэй. Мөн энхүү гадрын зураг дээр төмөр зам аль маршрутаар хаашаа явж байгааг харж тэмдэглэж аваарай. Агарын тээвэр. Агарын тээврийн салбар нь манай улсад 1930 оноос үүсэж хөгжсөн бөгөөд энэхүү тээврэлтийг Монголын тээвэр зуучийн компаниу зохион байгуулж эхэлсэн нь 1990 он юм. Монголын иргэний агарын хамгийн том нь Мяат компани юм. Манай улсын агарын тээврийн хөлгүүд Бүгд Найрамдах Ард Улсын Бээжин, Хөхөт, Японы Осака, Бүгд Найрамдах Солонгос улсын Сөүл, Орос Албаны улсын Москва, Эрхүү, Албаны Бүгд Найрамдах Герман улсын Берлин зэрэг хотуудад тогтмол нислэг хийсээр байна. Монгол улс нь 14 аймагт 7 хоногт 1-2 удаа иргэний тээврийн нислэг хийж хөдөө орон нутгийн иргэдэд үйлчилдэг байна. Усан замын тээвэр. Манай улсад усан замын тээвэр нь төдийлөн сайн хөгжөөгүй бөгөөд зөвхөн улирлын чанартайгаар жуулчдад зориулан үсгэл нуурыг аялын чиглэлээр ашиглаж байна. Хүүхдүүдээ сурах бичгийнхээ 68-72 хуудсыг уншаад дараах асуултнуудад хариулаарай. Үйлчилгээний салбар. Хүн амын хувийн үйлдвэрлэлийн цаашлаад нийгмийн хэрэгцээг хангахад зориулагдсан бид таваараас ялгаатай эдийн засгийн утгаараа бүтээгдэхүүн гэж ойлгогддог хүний үйл ажиллагааны янз бүрийн хэлбэрийг үйлчилгээ гин. Үйлчилгээний дотроо аж ахуйн үйлчилгээ, нийгмийн үйлчилгээ, ажил хэргийн үйлчилгээ, хувийн төсөлх үйлчилгээ гэж ангилагдана. Аялал жуулчлал. Сүүлийн жилүүдэд Монгол орныг үзэж сонирхохоор гадаадаас маш олон жуулчид ирэх болсон. Та бүхэн сурах бичгийнхээ 73-75 хуудсыг уншаад аялал жуулчлалын талаар илүү дэлгэрэнгүй судалж ирээрэй.